쟤 영화를 내가 어찌돼. 지야. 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 도가르타 автомашин юм уха дээр борлогдож байгаа. Автомашиныхаа талаар мэдээл хүрэх гэж байна. Мөн дээрээс нь худалдаа авах нөхцөл, зээлийн нөхцөл, сонирхож байгаа автомашинаадаа мөн та бүхэн коммент хийсгээр асуугаад яваарай. Тэгээд дор дор нь хариулъя уу. За, манай дээр бэлэн байгаа автомашинууд бол 2016 оны дизель хай загвар бай, 2018 оны бензин GXR V6 үртэй автомашин байна. 2019 оны за бас муу адил дизель хай загварын автомашин бэлэн байж байна. Та бүхэн сонирхож байгаа автомашинаас коммент цэгт бичээд дэтрэнгүй мэдээлэл авах боломжтой байна. За тэгээд дугаартай автомашины хувьд бол ямар шалгуураар одоо дугаартай автомашиныг одоо дараагийн хэрэглэгчд хүргэж байгаа лээ. За тийм. За манай одоо Toyota Q үйлчлэхэд болох хамрагч байгаа машины шалгуур бол манай дээр 108 цагийн үзлэг ажиллагаанд оруулдаг байгаа. 108 цагийн үзлэг ажиллагаанд бол мотор, хороб, за агрегат явах үедэн цахилгаан, за километр гихмэд одоо бүх зүйлсийг шалгадаг байгаа. За нэгсний бол манах километр нь ухраацсан, томоохон аваар осолд орсон. За тэгээд өөрчн юу за усанд орсон байна. Тий, усанд орсон тий. Ингээд ер нь юм өндсөн юм том гурван шалтгааныг бол эвцэн автомашиныг бол одоо дараагийн зах зээл санал болгодгоо. За тийм учраас бол одоо нөгөө манай дээр бол явах эдэнг одоо их би күзэд сур гэдэг бүх одоо ажиллагааг нь оруулсан найдвартай автомашиныг санал болгож байна гэж хэлж байна тийм. Мөн дээрээс нь нөгөө худалдаа авах нөхцөлийн үед бол маш уянгатай. За уурчлага 20% төлөөд ер нь бол 1.5 дунджаар тийм хувийн хүүтэй 5 жилийн хугацаатай лизингээр авах бас боломжтой байх гэж байна. Тийм байна. За төлбөрийн нөхцөл бол банк болон банк бусаар авах боломжтой. За энэ яг харагдж байгаа өнгө бол 16 оны манахаас гарч ирсэн одоо харилцагч машин онцлогоо дараад манай дээр буцааж одоо заруулж байгаа хэн. А километрийн хувьд бол 137,000 явсан. Өнгөний хувьд бол хар хөх өнгөтэй. Одоо ингээ харахад хар өнгөтэй харагдаж байгаа бох тий. Байгалийн гэрэлд нөгөө за артуулаад харъя. Гүн хөх нь харагдаж байна. За ингээ артуулаа харахаар яж ингээд юм хөх өнгө нь харагдаж байна тий. Хөх өнгөний хувьд бол юм хамлаа өнгө гэдэг тий. Хар чимшиг харагддаг. Наранд гарахаар бол маш гоё. Одоо байгалийн гэрэлд маш гоё. Цаана юм саалаг штэ тий. Тэгэхээр илүү гоё гялалзаж харагддаг өнгө байгаа. За ийм машин байна. Энэ машин бол одоо шаргалт салаантай 137,000 км явж байгаа. За өвлийн дугуйг нь бол хийцэн байна тий. Дизел VX хай загвар. За салааны хувьд бол шаргал салаантай. За ийм хай загварын маань давуу тал гэх юм бол өлөө одоо нэг бартацаанд явхад бол давхар KDSS gravel control гэдэг ингээд бартацаамын гормоттой байдаг учраас илүү одоо юу гэх юм агтаагаа авч бохтой тохиромжтой байгаа гэдэг тий. Дээрээс нь хотод дотор явхад илүү нөгөө салааны ая тухыг хангасан оршин өндөртэй загвар гэж хэлж байна тий. Тийм, функцийн бол ерөнхийдөө одоо илүү юм тоноглолттой. Одоо харагч байгаа бол суудлын арын дэлгэцний дэлгэц. Одоо энэ дэрний дэлгэц үүж дээ. Энэ бол үйлдвэрийн одоо дэрний дэлгэц байна. За энийг бол урдаас болоод урд хөгжим дээрээ DVD уншуулгад бол одоо хойдлын дэлгэц рүү шууд цацдаг байгаа. За тэгээд дэлгэцэндээ тохируулсан зориулсан одоо уцгүй чихвч яж гэн удирдлага нь яж гэн тий. Эртээ юм холболтоор бас хойд дэлгэц рүү бас цац боломжтой байгаа. Тийм машин байж байна. За энэ дэ гоё юмтай харагдаад ерөөсөө. Дараагийн сайхан амтан бол ерөөсөө одоо 2018 оны бензин GXR V6 хөдөлгөөнтэй юм сайхан амтан байна. Энэ бол одоо юм Volt юм тоногтой. Урт хаан нэмэлт хормоо хажууд л одоо нэмэлт боди тий. Volt үлдрий одоо обод
За ийм нэмэлт бас өвдөлийн дугуйлаараа Volt бол яг нэг хормаг крилан гэдэг. Ер нь бол айгүй Volt тоноглоор robot интертэй бүрэн тоноглолчжээ нүүрнээс хахуулаад л тий. За тэгэнгүүтээ Volt тоногл дээр байдаг бас Volt тоноглоор чинь энэ крилан интер дээр нэг улаан оруулган гэрэлтэй гэрэлгүй гэж яваад байдаг. Ер нь бол айгүй сэтгэл шингээгээд явахгүй тоноглосон юм тий. Нэмэлт гэрэл. Яг л одоо тоноглол гэж тоноглосон. Аха. Сайхан биш юм байна. Нэмэлт гэрэлүүдтэй одоо гормоны нэмэлт гэрэлүүд байна энэ. Хажуу бодигийн одоо нэмэлт гэрэл байна. А нэг гэлийн оруулга хэсгүүд хүртэл юм одоо юу гэдэг хар карбон гэдэг үг энэ чинь тий. Хар өнгөр бас нэмэлт болчихсон байгаа. За нүүр нь харж байна юм. Сэтгэн нүртэй цаана бор давхар юм. Сэтгэн хамгаалттай байх нь шүү. За энэ логоор хүртлийн шилэн логоор солисон байгаа. VX ар дээр ингэж ирдэг шүү дээ тий. Ийм логоор солисон байгаа. За тэгээ энэ бол 22 инчийн одоо гоёлын юм болт буудтай байж байна. Аа, бод ямар гоё юм бэ. Чанаа дээр нөгөө нэг болтын өөрийнх нь. Нэмэлт нь бол одоо энэ торсны аппарат. За тэгээд Planzon бол бас юм нэмэлтээр бас өөр үлдрийн хэрэг тавьсан байгаа. Өнгийг хаслуулад тий. Үнэхээр хоббит өнгө хийж. Аа, амбицатор нь бас биш ч ингээд бас одоо герман амбицатор хөшөөс тавьсан байгаа нэмэлтээр. За, Карлан нь одоо ингээд араасаа харагдах хэсгийн хүртлийн нарийн ата улаан гэрэлтэй олж өгсөн байж байгаа чинь тий. Тэгэнгүүтээ нөгөө гişгүүрээ солиод өөрөөсөө үргэлж гişгүүртэй болгоод өгсөн байж байгаа чинь. Тэгээд никл оруулгануудыг нэгснээ одоо нөгөө ийм карбон харс арал оруулахтай болчоор илүү бас гоё харагдчихээн. За гişгүүр гэсэн бас одоо гэрэл ластик ийм өөрийнх нь одоо гişгүүр бас солиод ийм фикс арих шиг бас ийм гişгүүр бас бас тад алих шиг харагдхаар тий. Тэр хаалганаас ахуулаад ингээ харах юм бол яг нэг хөл үрдэг хэсгийг бол бас нэг шаргал солоны хэсгийг ингээ за бас энэ карбон хуулгаар бас ингээ хуулгадаж гисэн байна. Тийм карбон хуулга хийж гисэн байна. Хуулгатай болгоор бас тий. За салон бол шаргал солонтой 59,000 км гүйлттэй. А салон бол бүхэлдээ ерөнхийдөө хуулгатай байгаа хамгаалалт өгөхтэй бас. Гадна талаас хуулгатай байсан хуулгыг бол одоо авсан байгаа. Тий. Одоо ямар нэг сэв зураас хийх юм бол юу ч байхгүй. За арт хойно одоо нэмэлтээр хар хайрцаг тавьсан байна. Одоо аюулгүй талаасаа ч одоо бас бичээд авчдаг тийм. Аа. Педал контроллер дээр бас нэмэлт хаадны хүч нэмэгдүүлэгч болоо. Хүч нэмэгдүүлэгчийн тохируулагч байгаа. Ийм зүйлийг бас тавьсан байна. Хотлийн гопрын ингээ харуул. Хотлийн гэрэл дээр бас наалттай байна уу тий? Тий, энэ бол одоо нэг смокер одоо будуулад. Аа. Смок будаг хийлгээд за дээрэс нь хамгаалах байдлаар хамгаалтын бас нэмэлт хуулга наацсан байгаа. Нийт ер нь бараг тоноглолын юу нь бол ер нь нэг 60 сая төгрөг орчим. Спойлер одоо хотлийн спойлер бол дээд дотгүй байж ах чинь тий? За ингээд 60 сая төгрөг. Дээд спойлер гэсэн бас солон байгаа. Энэ болохоор бас. Тийм байна. Хот лого ч гэсэн мөн шилэн лого олж гисэн байх ч байна. За тэгээ хотлийн нэмэлт гүприйг бас харж гээ та бүхэн. Тормосны гэрэлтэй гүпр явах нь. За хажуу хань хэсгүүд бол хамгаалах одоо манайхны нэг 3D гэдэг те. 3D шалгалтаар удаасаа өөрч гисэн байх нэ. Хэдэн километр мэд явцгаалаа? 159 км гүйлттэй. За, үний хувьд бол 109 сая гэж байгаа. Яа энэ дээрээс ингэ харалч. За, 109 сая төгрөгийн үнэтэй 18 оны 7 сард давсан юм шим байж байна. За, тэгээ мөн одоо нэг төлбөрийн нөхцөлөө хэлэх юм болоо лизингээр болон бэлнээр таах боломжтой байна. Энэ юм асуусан. За та бүхэнд бас сонирхсан машины мэдээлэл авахыг хүсвэл за мөн төлбөрийн нөхцөлийн талаар ч юм ингээ мэдээллүүдээ коммент хэсэгт үлдээгээд явчаарай. Дизел хай байна уу гэд гам бат гамба. За дизел хай бол за яг энэ машиний өмнө үзүүлсэн 16 оны 135 байсан дизел хай гэж байна. За үний хувьд бол 170 сая төгрөгийн үнэтэй хар хөнгөтэй шаргал салантай. За мөн дээрэс нь
19 онтай бас дизель VX хай байгаа. За километрийн хувьд бол энэ арай анзаал болох бага явсан байгаа. Үнийн хувьд бол 240 сая төгрөгийн үнэтэй. 22,500 явсан автомашин байна. За энийг эхнээс нь ингээд танилцуулаад өчнө. За энэ болохоор 2019 оны 12 сарын 31-нд бүр зарагдсан машин байгаа. Аа. Манайхаас зарагдсан 19 оны үйлдвэрлэлтийн 19 оны чинь бүр 10 сарын үйлдвэрлэлтөөс нь тоо. Аа. Тий, нэгэн сүүл сар. Өнгөний хувьд бол нөгөө хар хөх хөнгө маань үйж дээ, тий. За ингээд ортоод харангууд нөгөө гүн хөх маань нарны туянд гэрэлд илүү гоё тодорч харагддаг. Энэ бол бүтэн хуулахтай машин байгаа шүү. Аа. Бүтэн хуулахтай. За тэгээд өвлийн дөрөв дугуй бол тавьсан байна. Зуны дөрөв дугуй дагалдж байгаа юу? Зуны дөрөв дугуй яг одоо байхгүй байгаа. Өвлийн дугуйтаа шууд ирж байгаа. Аа. За бор салаантаа 22,000 км гүйлттэй 30,000 км хүртэл бол манай дээр урсгал үйлчлэгэн бол дагалдж байгаа. Баталгаад үйлчлэгэн нь бол дуусаагүй л байна тий. Дотор гаднагүй юм хамгаалтын болох таагүй шүү. За тийм ээ. Хаалганы нөгөө банк хүрдэг энэ бариулын хэсэг хүртэл давхар хамгаалтын хуулахтаа болж өгсөн бахан. Салаан бор салаан бол бас их гоё тий. Гоё тий. Классик классик мэдрэмж өгдөг тий. Хэдөө хүмүүсийн бол ихэвчлэн сонгодог бас тий. Шаргал энэ хэрэг л их сонгодог да тий. Толгой а тэнжин дээрээс машинад хөдлөх чимээ сорог байна уу гэнэ. За ингээд тэнжин дээрээс хөдлөх сорог гарсан. Тэгээд баг багаар машинууд маань хөдлөж эхэлнэ гэд мэдээлэл ирсэн байгаа. Тэгээд машинууд хөдлөж эхлэх даруйд л одоо харилцагч нар руу холбогдоод явчнаа. За ийм хай загварын машин үн хідвэ гинэ. Үн 240 сая гэж байгаа. За энэ нэг 19 онтой болоод ирэхээр хойд дэлгэцэн маань үлд өрөөс юм Land Cruiser гэсэн юм өвт олчдаг тий. Уутан хамгаалттай гэрте олчдаг гэх юм уу? Энэ бол ерөөсөө эдлэг байгаа юм шиг. Суух суух ерөөсөө шинээр. Айгу цэвэрхэн эдлсэн байна тий. Тэгээ дээрэс нь тий тий он залуу уучраас гайг байна л даас. Тэгээ нэг бор судал ингээ уламл илүү гоё юу байгаа гэдэг тий. Одоо юу гэх юм. Гялалцж өгөөд арсны дугай зөөлрж өгөөд сууж өгөөд байдаг тийм харахад хүртэл нэг тав тухтай гоё ярдаад байдаг. Аха. За тийм экспелийн бүтэн татвар гадна байгаа. Хм хм. Энэ арийн одоо энэ хэсгийг гэсэн уут нь бол аваагүй байна. Зөв зөв. Айна хөтлийн дугаад тутуу байна. Хотлих нь одоо юу байдаг штэ. Хад гүбрэн дээр гიშгүүр гэх юм уу? За энэ нь бол нөгөө ан сүүл рүүгээ олоод ирэхээр юм никл болж гисэн. За никлийнх нь хамгаалтын хүртэл аваагүй хэрэгэлсэн байна. Хотлийнх нь суудлын хүртэл гялгаар уттайгаа явж байгаа шүү дээ, тий? Энэ бол ерөөсөө бараг шинээр ашиг юм шиг. Энэ гой цэвэрхэн хэрдэлсэн тэрүүгээр. За тэгээд яг өнөөдрийн байдлаар бол манай дээр хоёр ширхэг дизел хай нэг ширхэг JX V6 уул тоноглолттой. Тоноглолын үед бол үнэхээр ярих юм бол гоё тоноглолсон ийм автомашин байж гэн. За түр пуш, за бод, пилант, тонсны аппарат гээд. За тэ дээрээс нь педал контроллер. За тэр яндангийн ус сольсон байгаа. Бүтэн одоо спорт янтантай бас байгаа. Тийм байлээ. Тий, спорт янтнаас өөр V8 юу хөдөлж байгаа юм шиг л дуугарч байгаа шүү. Нүрэглээ. За тэр энэ болохоор давуу тал нь бас яндангийн давуу тал болохоор удирдлагтай байгаа нээж хадаг хавхлагтай бас хит их чимээтэй дуграад байвал бас тэрийг унтраач болдог тий. Аа. Тийм. Тийм нэг гоё чамин бас яндан хийсэн байлээ. Толгой Максэс өвлийн дугуй байгаа юу л гэж байна. За манай дээр дугууны нөөц дууссан байгаа 17-18 хартай дугууны нөөц гэж байгаа дууссан байна. Нэмж дугууны одоо нэмэлт юу ирэх юм бол хэлнэ. За хар хөнгөтэй юм уу? За манайхаас бас хариу өчөөд явчихын те. За энэ машинууд энэ. Магадгүй та одоо энэ манайхаар зарагж байгаа одоо дугаартай авто машиныг хараад мөн машина заруулахыг хүсэж байгаа болвол 95 22 дугаарт холбогдоод бас та бүхэн мэдээлэл солилцоод бас манайхаар авто машинаас зарлах боломжтой байгаа шүү. За тэгээд манайхаар ерөнхийдөө нөгөө зулчлан зарлах ч юм уу тий. Энийе одоо давуу тал гэх юм бол одоо манай шинээ сайжилж өгнө. За давуу тал гэх юм бол
За ерөнхийдөө одоо зах зээлийн одоо хамгийн өндөр хөвгөөд хашаар тий. Анхаар зарлуулах боломжтой. За тэгээд манайх бол бас төргөн шуурхаас одоо зүгэн. Дээрээс нь нэг тойотгийн аль бизнесний дээр бид нар одоо юу гэх юм машин одоо унжаал хэрэгжилжил байхаас дараагийнхаа борлуулалт энэ төр бас ингэ цагаат болохоор ингэ санаа зовх асуудал үүсдэг тий. Ажилтай байдаг хаана хинт хідээр зарах юм мэддэггүй ч юм. Ийм тохиолдол яж инхээр таны өмнөөс л одоо жуулчин борлуулалт ажлын тань хийгээд өчөж байгаа. Дээрээс нь таны машиний үн цэнийг алдуулахгүй байх зорилготой юм. Магадгүй нэг өө тэд гэл зарцсан ч айгүй хямд хөгцсөн байлээ гэсэн тохиолдол айгүй хөөдөг шүү дээ тий. Тий. Ер нь одоо сүүлийн 1-2 жил бол энэ ингээд ярих хүн их цөөхөн болсон баг. Яг тэгэхээр Toyota-гийн альбисний Toyota Q гэдэг одоо юм үйлчлэгээтэй болсноос хаваад эргээд нөгөө харилцагч нур маань машинаа ингээд авчираа тий даатахад одоо би дараагийн захих одоо Land Cruiser 300 ч гэдэг юм уу тий. Lexus цагурч гэдэг юм уу. Ингээд машинаа шинчлэе. Одоо байгаа машинаа ингээд борлуулад өгөөч гэдэг. Тэгээ манай дээр бол ингээд машин авчираад үнэлүүлээд ингээд зурчлуулаад борлуулчихдаг байгаа. Тэгээ мөн та ингээд машинаа борлуулахыг хүсэх юм бол дээрээс нь манай энэ Toyota Q үйлчлэгээг бол ингээд хараахан мэдээж хамжааг бол манай 95 эрдэгдэг 22 гэдэг дугаартай авто машины зөвлөлтөд холбогдоод мэдээлэл аваарай гэж хэлвэн. Ер нь Toyota-г аль бизнес дилерээр зарагддаг 13 нэр төрлийн одоо бүхэл машиныг бол ингээд Toyota Q үйлчлэгээр ол хөдөлтөн борлуулах боломжтой тийм зөвлөлтөн борлуулах. Альбиосны дилерээс гарсан одоо машин байх бас шаардлагатай байгаа. Одоо нэгсний хитээс те 5 богдоос Мөнхадагаас гээд альбиосны дилерээс худалдаж авсан тайтаг авт машин шүү. Одоо нөгөө 70д ээж энэ RX Drive 4 үтч гэдэг юм уу те. Бүх төрлийн авто машин болгох боломжтой. За. За тэгээд өдрийн мань лайвтай хамт байсан да бүхэндээ маш их баярлалаа. За та бүхэн маань асуух зүйл гарвал 95 9 тэгдэг 22 гэсэн хуцаар дэлгэрэнгүй мэдээлэл авах боломжтой шүү. За тэгээд шинэ авто машиний мөн цахиалгын талаар тий шинэ авто машиний одоо үнийн талаар ч юм уу мэдээлэл авахыг хүсэх юм бол 75 95 44 44 гээд 33 33 гээд та авто машиний мэдээлэл авах боломжтой байгаа шүү. Засвар үйлсгээтэй холбоотойг үл 75 95 44 44 байгаа шүү. За, баярлалаа, баярлалаа.